За юу хийцгаана? Ажил сайн уу, Ямка? Ямка! Тийм. Ямка ажил хийхгүй штэ. Наа чи насаараа аваад ирээд хичээлгэн өө. Васко ч гэсэн аав ээж ирээд хичээлэгдэг. Юу яриад байгаа юм бэ? Баско ч ажилттай шүү дээ. Хувийн бизнестэй чинь. Бэж. Аа, энийг Ямка дээр хэлэх байсан байх. Ямка дээр. Найз охинтой олж гинэ үү, Баско? Найз охинтой шүү дээ, энэ үү шүү дээ. Наа чи гарна. Гарна. Гарна вэ? Васкогийн гар том. Заваа. Өгшөө чи ойлгохгүй юм уу? Ой, тэр яах вэ? Цаа чи нэг үг гарсан байна. За. Бэлхүүн хүүгийн мулцсан духан дээр сүүдэр буу тусаа гэдэг. Гац малгай авчих. Малгай авчих. Өгөөд шүү дээ. За, буцгаа. Гэ би халзан. Доошоо өгшөө 99-өөс доошоо 3 төөлдөө. Ха? 3 төөл. Доосоо юу? Тий. Эндээс юу? За. 2 3 энэ. Мулцсан. Чиний явдаг жоок чи бүгд дүлцэн. Ой. Сас. За. Би халдсан байж болно. Гэхдээ та гурав энэ удаанд, энэ түгжрэл, энэ стресс удахгүй халзарна. Оо, яа, яа. Юу ч дуурахгүй байна. Эцэст нь ихэд би та гуравтай дахиж хизээч уулзахгүй дуус. Э! Баяртай. Ой! Би энэ өөрийнхөө халдсангаас хизээж хааж хэний ч өмнө ичихгүй. Гүцээ. Би ямар хүссэнтэй халдсарсан бэ шүү дээ. Аа, энийг ингэсэн. За, энийг ингээд Вэлага ишүү тавиад fashion аа, энэ маань ингэсэн. За, өсний тэрийг бүрэн байна. Сайн байна уу? Хүү. Үгүй хаа сайн байна уу? Үсээ тайруулах чинь үү, засуулах чинь үү, яах чинь үү? Бодуулах юм уу? Яасан бэ? Алин ч хэлэхгүй. Юу вэ? Тий яах чинь? Ой. Танаас шалганд хүн ирвэ. Байлгүй дээ. Зөндөө байна. Тий. Надад нэг асуудал байна. Ямар асуудал? Маш төгтөө. Надад бол хуух байна. Байгаа шүү дээ. Би хуухаар амьсгалж. Хугч амьсгалаа шүү дээ үс. Дээр нь үтгэн байхгүй. Юу юм? Үс. Юу ч юу. Үс байхгүй. Чш. Бүр үү? Тий бүр. Нэрээ. Хараатай. За чи нууцыг чамд хадгална шүү. За. Хараа. За. Ээ ямар. Аа? Ямар цаваа. Үгүй уг нь ч Ийм алдарч юм ирдэг л дээ. Тэгтээ бас арай ч бас ийм юм бас байдаг юм. ийм болчиход байна ах. Яа, юунаас л ингэж вэ? Бэ уг нь зүгээр ирсэн. Аа. Яг Улаанбаатарын түгжрээ тий утаа тэгээ ажлын стрессээ болоод баг багаар ингэж алгуулсаар одоо юу ч уу. Тэгээ наа асуудлаар чи болоод манай дээр яг наа асуудлаар чи амар их хүн ирж байгаа байхгүй. Одоо ингэн заяа. Та тэнд очиод юу хуухан онцлуулад ямар эмчилгээ хэрэгтэй вэ? Юунаас олж унсан те? Тэрийг ингээд юу үнгүй зөвлөгөө авчих заяа. Онцлогоо зөвлөгөө. Үнэгүй юм? Үнэгүй шүү дээ. Тий. Гэхдээ асуудал байх. Бүгдийг нь эмчлээд өгнө. Эмчилтэй юм. Үс чи ургана. Үсний уналтыг чинь зогсон. Тийм. Тийм. Танд ямар эмчилгээ вэ? Тэр эмчилгээг нь манайх хийн те. Ямар төрлийн эмчилгээ хэрэгтэй вэ? Дээрээс нь ямар төрлийн бүтээгдэхүүн танд тохирохоор байна. А тэр бүтээгдэхүүнээ та манайхаас шудалдаад авсан болно, өөр газар нь зарж ивэл өөр газараас ч бас авсан болно заяа. Чи яхахтай хийж өгнө үстэй тий би. Үгүй ээ, манай энэ нөгөө туршлагатай дандаа олон улсын сертификаттай хүмүүс байгаа заяа. Тэр чинь тэгээ цаашаа яриад. Юу вэ? Нууцыг чамд хадгалнахаа асуудалгүй. Тийм. Би харин танахыг хоёр найзаас сонсов үү. Би миний үс халдарсан байсан. Одоо одоо хараач тээ. Би үсээ бүр бүр ингэж ургуулсан шүү дээ. Гоё юм аа. Аа. Гоё юм аа. За, орлоо. Ачаа. Нууц хадгална шүү дээ. Аа, хадгалгүй байх. Манайх тэр тэр ямар ч асуудал байхгүй. За. Ар. Аяатын нүрэн батах талвиз. Аяатын сахлан хатамдаг байг. Аяатын гүзэн сондож лвэг. Аяатын улаан тоглоомч лиз. Би мэгтэн тайртай. Би бас гой машин тайртай. Би мэдээж өөртөө хайртай. Ир хүн болж төрснөөр бахархлан хайрал. Том жижиг хамаагүй бахархлын хайрал. Топ модель, хип-хоп бодыг биш. Байглаараа байгаа Монгол залуу хайрал. Йоо, намхан залуу хайрал. Өндөр залуу хайрал, а тэнэг залуу хайрал. Тэр л чамайг хайрлан. Хөрхий зайлуул хүлдэж өгсөн ч гүгээд очиж чи түүний пүсигээр байтал. Yo, six pack, sexy face, түүнээс бүхүс. Чамч гэсэн байхгүй бистэй төгсгөх бүхс. Чамаа шалтан зогс, чи түүний хот төгс. А тултлаа будаа дийгүү бол чи зүгээр л нэг төмөс. Эмо гомо биш л бод номо байсан чирхэн. Номо байсан чирхэн, ногоо тайсан чирхэн. Нүдэ шилтэй чирхэн, онгор нүдэ чирхэн. Хээгүү Монгол тэрхэн, вэгүү шатаг тэрхэн тантар ирхэн. Аяатын нүрэн батах талвиз. За чи яава. Хэл цахтаад эхлэв үү? Эхлэхгүй гуруулаа. Ажи бэлгүүнээ ирж ийн гэсэн. Манд нь бодсон юм амар юмнууд байна. Ирэхгүй за чи айгаад ирэхгүй. Ой, хин айсан гэж. Би ирсэн байна. Аяатын нүрэн батах талвиз. Аяатын сахлан хатамдаг байг. Аяатын гүзэн сондож За юу хийцгаан? Шууд эхлэх үү? За эхлэе. Ямка чи хизээж ажил хийхгүй заяа. Чиний над тархин чи ажил хий гэсэн бодол би ч байхгүй. Бүх насаараа аав ээжээрээ тэжээд гэж амьдрах суг. Васко чи хизээж найз хүнтэй болохгүй. Яагаад гэвэл чиний өсөхийн үеийн зам чин арилахгүй. Хамгийн сүүлд чи тэр найз нэг нэг охинтой кино үзсэн билээ. Кино дуусгаад нөгөө охин дээр очиод тооцоогоо хуваах уу гэж хэлсэн билээ. Ариука. Би чамд хайртай. Хоёулаа үерхий. Найз нөгөө халдсан ус нөртөг шүү дээ. Хөөе. Таад малгай аав гэдэг лөө, аа? Ма! би бас гой машин тайртай. Би мэдээж Юу ярихгүй. Баяртай хоёр сууган минь. Том жижиг хамаагүй бахархлын хайрал. Топ модель, намхан залуу хайрал. Өндөр залуу хайрал, а тэнэг залуу хайрал. Тэр л чамайг хайрлан. Хөрхий зайлуул хүлдэж өгсөн ч гүгээд очиж чи түүний пүсигээр байтал. Yo, six pack.